дотроо яаж ёсоотой байх вэ гэдгийг дүрм журмаа чангадах шаардлагатай байгаа. Энийг ярихгүй бол бусад одоо хүмүүст бол ярих боломжийг өгөөд байна л гэсэн үг. А хоёрдугаарт иргэдийн дунд хэвлэл мэдээлэлээр фейсбүүкээр ингэж яриулж байгаа хооронд бид дүрмэндээ бас хүчтэй оруулж байгаа нэг энэний гол зүйл юу вэ гэвэл ганц хоёрхон цөөхөн ёс зүйгөө гişүүд бусад ёс зүйтэй гişүүдээ бүгдийн ёс зүйгөө юм шиг харлуулж байж амьд гардаг, амьд үлддэг. Одоо ялангуяа уул уурхай, томоохон төс төлбөрийн тухай ёс зүйтэй яриа ярьсны төлөө асар их доромжлож ёс зүйгөөрээ дуудуулдаг. Тэгэхээр олон олон гişүүдийн ёс зүйн асуудлаар өөрсдөө хамгаалах бас энэ нэг том боломж гэж би харж байгаа. Ингээд энэ улсын хурлын гişүүд ёс зүйн асуудлаараа өөрсдөө ингэж алхам хийж энэ одоо дүрм журмаа наривчил чамбайруулна гэдэг бол ард иргэдэд төрийн нэр хүндийг өндөрт өргөх бас бэйбэйнд хариуцлагатай байх энэ алтан боломжоо гэдэг үүднээс одоо энэ хуулийг санаачлах төвшөнд би бас хамтарж ажилласан. Ингээд нийт гишүүд энийг дэмжиж ажиллана гэдэгт одоо дэмжинэ гэдэгт би итгэлтэй байна. За гишүүд үг хэлж дууслаа. Улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмийг шинчлэн батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлтгэн зүйтэй гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулна. Санал хураалт. Хорин том гишүүн дэмжиж 61% саналаар санал дэмжигдлээ. За төслийг хэлцгэн зүйтэй гэж гишүүдийн олонх дэмжсэн тул төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг дэмжсэн тооцсон анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр ёс зүй сахилгын